Монгол улсын их хурлын дарга Монгол улсын их хурлын эрхэм гишүүд та бүхний энэ өглөөний амглан гэрээ Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэгт чүүхэн ерөнхий зөвлөлөөс улсын дээд чүүхэн шүүгчийг улсын хурал танилцуулснаар ерөнхийлөгч томилно гэж Монгол улсын шүүхэн тухай хуулийн 35-р зүйлийн 35-ийн 1-р хэсэгт ерөнхий зөвлөл улсын дээд чүүхэн шүүгчид нэр дэвшигчийг Улсын их хурал танилцуулснаар томилуулах саналыг ерөнхийлөгчөд хүргүүлнэ гэж Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 104-р зүйлийн 104-ийн 2-р хэсэгт нэр дэвшигчийг шүүхэн ерөнхий зөвлөлийн дарга хууль зүйн байнгын хорооны болон нэгдсэн хуралдаанд танилцуулна гэж тус тус заасаа. Үүний дагуу Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэг, Монгол улсын шүүхэн тухай хуулийн 35-р зүйлийн 35-ийн 1-р хэсэг, Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 104-р зүйлийн 104-ийн 2-р хэсэг заасныг баримтлан улсын дээд шүүхэн шүүгчийн эрүүгийн хэргийн танхимын шүүгчийн сул оронтооны сонгон шалруулалтанд 1-р эрэмблэгдсэн нэр дэвшигч Мөнхөөгийн Пүрүвсүрэн Дараа нь эрэмблэгдсэн Бадандоогийн Ганболт улсын дээд шүүхийн иргэний хэргийн танхимын шүүгчийн сул оронтооны сонгон шалруулалтанд 1-р эрэмблэгдсэн Эргүйн Батчимиг нарыг Монгол улсын их хурлд танилцуулж байна. Ингээд нэр дэвшигчийг дарааллын дагуу танилцуулъя. За Монгол улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигч Мөнхөөгийн Пүрүвсүрэнгийн танилцуулгыг хий. Мөнхөөгийн Пүрүвсүрэн 1982 онд Өвөр Хангай аймагт төрсөн 40 настай эрэгтэй Амбал дөрөв 1989-с 1998 онд Хэнтэй аймгийн Хэрлэн сумын ерөнхий боловсролын 1-р сургууль 1998-аас 2003 онд Их засаг сургуульд эрхчээч бакалавраар төгссөн 2011-аас 2014 онд Их засаг их сургууль хууль зүйн сургуульд магистрийн зэрэг хамгаалсан эрхчээч мэргэжилтэй 2003-аас 2004 онд Улаанбаатар даатгал компанид хуулийн зөвлөх 2004 онд нийслэлийн захиргааны хэргийн шүүхэд шүүгчийн туслах шүүх хуралдааны нарийн бичгийн дарга 2004-аас 2007 онд улсын дээд шүүхэд шүүгчийн туслах шинжээч 2007-аас 2012 онд Өвөр Хангай аймаг дахь Сум дундын 1-р шүүхийн шүүгч 2012 онд Говьсүмбэр аймгийн Давзаалдах шатны шүүхийн шүүгч 2012-аас 2013 онд нийслэлийн давуу заалдах шатны шүүхэн шүүгч 2013-аас 2015 онд эрүүгийн хэргийн давуу заалдах шатны 10-р шүүхэн шүүгч 2015 оноос хойш нийслэлийн эрүүгийн хэргийн давуу заалдах шатны шүүхэн шүүгчээр ажиллаж байна. Нэр дэвшигч Пүрүвсүрэн төрийн албанд 18 жил ажилласан, шүүгчээр 14 жил 10 сар ажилласан. Үүнээс давуу заалдах шатны шүүгчээр бол 10 жил ажиллаж байгаа нэр дэвшигч байна. За нэр дэвшигчийн хууль заасан шалгуур хангасан байдлын талаар танилцуулъя. Нэр дэвшигч Пүрүвсүрэн Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 3-р хэсэг Монгол улсын шүүхэн тухай хуулийн 31-р зүйл заасан хяналтын шатны шүүхэн шүүгчид тавих болзол шаардлагыг дараах байдлаар хангаж байна. 1-р хууль зүйн дээд боловсролтой байх гэсэн шалгуур байгаа. За энэ дээр хууль зүйн дээд боловсрол эзэмсэн магистрийн зэрэг хамгаалсан талаар түрэн танилцуулсан. За хоёрт нь 35 нас хүрсэн байх ёстой. За 40 настай нэр дэвшигч маань. За гуравт нь эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй гэдгийг цагдаагийн ерөнхий газрын лавлагаар баталгаажиж иж байгаа. Дөрөвт нь шүүгчид нэр дэвших үед яллагдагчаар татагдж байгаагүй гэдгийг прокурорын лавлагаагаар магдалсан. За тавд нь шүүгчээр ажиллахад харьцлах өвчин сэтгцийн эмгэггүй болохыг тогтоосон эрхүүхэн эмнэлгийн мэргэссэн эмчийн магадлалтай байх гэдэг талаар энэ мэргэссэн байгууллагын дүгнэлтээр баталгаажуулсан. Зургаад нь хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтэй байх гэдгийг Монголын хуульчтай холбооны магадлалаар баталгаажуулсан. Долоод нь мэргэжлэрээ 10-аас доошгүй жил ажилласан байх гэж байгаа. За Пүрүвсүрэн шүүгчээр нийт 14 жил 10 сар ажилласан байгаа. За гуравт нь сонгон шалруулалтанд тэнцсэн байдлын талаар бол Монгол улсын шүүхэн тухай хуулийн 34-р зүйлийн 34-ийн 1-р хэсэг заасны дагуу шүүгчид нэр дэвшигчээс авсан шалгалтанд Пүрүвсүрэн хууль зүйн мэдлэг чадварын шалгалтанд шалгалт. За мэрэгшил ёс зүй зан төлөвийн шалгалт нийлээд нийтдээ 81
зууны 41 оноо авч сонгон шалруулалтанд тэнцсэн хоёр нэр дэвшигчээс нэгдүгээр тэмдэглэгдсэн байгаа. За шүүхийн ерөнхий зөвлөлийн хуралдааны хуралдаанаас шийдсний дагуу Монгол улсын их хуралд энэ нэр дэвшигчийг танилцуулж байна. За дараа нь Монгол улсын Дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигч Бадандоогийн Ган болдын танилцуулга. Бадандоогийн Ган болд нь 1978 онд Улаанбаатар хотод төрсөн 44 настай эрэгтэй ам бүл дөрөв 1986-аас 1996 онд 34-р сургуулийн бүрэн дунд боловсролтой төгссөн 1996-аас 2000 онд их засаг хууль зүйн дээд сургуулийг бакалавраар төгссөн 2000-аас 2001 онд их засаг их сургууль хууль зүйн их засаг их сургуульд хууль зүйн ухааны магистрийн зэрэг хамгаалсан эрх зүйч мэрэгжилтэй. За 2000-аас 2004 онд их засаг хууль зүйн дээд сургуульд багш 2006-аас 2008 онд халах журам хууль зүйн дээд сургуульд багш 2008-аас 2014 онд түшээ дээд сургуульд багш 2006 оноос Монголын өмгөөлөгчтэй холбооны гишүүн өмгөөлөгчөөр ажиллаж байна. Нэр дэвшигч Ган болд нь өмгөөлөгчөөр нийтдээ 16 жил ажилласан туршлагатай хүн байна. За шалгуур хангасан байдлын талаар бол хууль зүйн дээд боловсролтой магистрийн зэрэгтэй гэдгийг түрүүн танилцуулсан. За одоо 35 нас хүрсэн байх ёстой. Одоо 44 настай. Эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй шүүгчд нэр дэвших үед яллагдагчаар татагдж байгаагүй шүүгчээр шаажлахад харьцлах өвчин сэтгцэн эмгэггүй болохыг холбогдох байгууллагын магадлагаар баталгаажуулсан. Хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтэй байх зөвшөөрөлтэй гэдгийг Монголын хуульчтай холбоо баталгаажуулсан. За мэрэгчлэр 10-аас доошгүй жил ажилласан байх гэж байгаа. Нийтдээ өмгөөлөгчөөр 16 жил ажилласан туршлагатай хүн байна. За энэ Ган болд нэр дэвшигч бол Монгол улсын шүүхийн тухай хуулийн 34-р зүйлийн 34-1 дэх хэсэг заасны дагуу шүүгчд нэр дэвшигчдээс авсан шалгалтанд нийтдээ 72.6 оноо авч сонгон шалгуулалтанд тэнцсэн хоёр нэр дэвшигчийн 2 дугаар тэмдэглэгдсэн байгаа. За ингээд шүүхийн ерөнхий зөвлөлийн шийдвэрийн дагуу нэр дэвшигч Бадандоогийн Ган болдыг танилцууллаа. За дараачийн нэр дэвшигч Монгол улсын дээд шүүхийн шүүгчд нэр дэвшигч Нэргүйн Батчимэг байна. За Нэргүйн Батчимэг нь 1975 онд Дорногов аймагт төрсөн 47 настай эмэгтэй ам бүл дөрөв 1983-аас 1993 он Дорногов аймгийн Сайн Чанд сумын Зүүн Баянбагийн 10 жилийн сургуульд суралцж бүрэн дунд боловсролтой төгссөн. 1993-аас 1997 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийг эрх зүйч бакалавраар төгссөн. 2011-аас 2018 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуульд хууль зүйн ухааны магистрийн зэрэг хамгаалсан эрх зүйч мэрэгжилтэй. 1998-аас 2001 онд Дорногов аймаг дахь сум дундын 2 дугаар шүүхэд туслах шүүгч 2001-аас 2010 онд Дорногов аймаг дахь сум дундын 1-р шүүхийн шүүгч, ерөнхий шүүгч 2010-аас 2013 онд Дорногов аймгийн шүүхийн шүүгч 2013-аас 15 онд иргэний хэргийн давуу залдах шатны 2 дугаар шүүхийн шүүгч 2015-аас 2016 онд Говь Сүмбэр Дорногов аймгийн иргэний хэргийн давуу залдах шатны шүүхийн шүүгч 2016 онд Дорногов аймгийн эрүү иргэний хэргийн давуу залдах шатны шүүхийн ерөнхий шүүгчээр тус тус ажилласан нэр дэвшигч Батчимгийн төрийн албанд 24 жил 4 сар нийтдээ ажилласнаас шүүгчээр 21 жил 4 сар ажиллаж байгаа хүн байна. Давуу залдах шатны шүүгчээр бол 12 жил ажилласан. За хууль заасан шалгуур хангасан байдлын талаар бол хууль зүйн дээд боловсролтой магистрийн зэрэгтэй гэдгийг түрүүн танилцуулсан. За 35 нас хүрсэн байх ёстой, одоо 47 настай. Эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй шүүгчд нэр дэвшигч үед яллагдагчаар татагдж байгаагүй шүүгчээр ажиллахад харьцлах өвчин сэтгцийн эмгэггүй болохыг холбогдох байгууллагууд баталгаажуулсан. За хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтэй байх ёстой. Энэ талар Монголын хуульчдын холбоо магадлагаа гаргасан. За мэрэгчлэр 10-аас доошгүй жил ажилласан байх ёстой.
Нийтдээ Батжимиг шүүгчээр 24 жил 4 сар ажилласан туршлагатай хүн байна. За, сонгон шалгуулалтанд тэнцсэн байдлын талаар бол энэ одоо нийт оноого 80 оноо авч сонгон шалгуулалтанд тэнцсэн нэр дэвшигчдээс нэгдүгээр дэрэмтлэгдсэн ийм нэр дэвшигч байна. Ингээ шүүхийн ерөнхий зөвлөлийн шийдвэрийн дагуу Монгол улсын шүүхэн тухай хууль заасны дагуу Монгол улсын их хурлд эдгээр нэр дэвшигчийг танилцуулж байна. Баярлалаа. Одоо